За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бүгдээрээ бүтэн биеийн йогийн дасгал хийх болно. За, тэгээд матан дээрээ бие бэлдээд дасгалдаа орцгооё. За, өчигдөр хэрвээ амраагүй байсан бол хэвлийн хажуу хэсэг бүр үнэхээр аймар өвчтэй болчихсон байсан. За, хэвлийн дасгал энэ хажуу талаар бүр аймар орж ирсэн байсан. Тэгээд та хэд комментоор энэ хэсэгт нь булчингийн хөндөр орж ирсэн үү? Ямаршуу байна? Бас сэтгэгдлээ хуваалцаасай гэж би хүсэж байна. За, тэгээд өнөөдрийнхөө дасгалдаа орцгооё. За, матныхаа урд ирээд хоёр мөрөө сайхан эргүүлээд нуруугаа сайхан цэх болгоё. Бүх амьсгалаа мэдрээд энэ бүх биеэ матан дээрээ авчираад анхаарал бүх зүйлээ яг энэ өрөөнд матан дээр авчиръя. Гүнзгий амьсгал авах тоолондоо нуруугаа дээшээ гоё уртсаж гин гэж төсөөлье. Тэгээ нуруу чинь гоё байгалийн хотхортой байж байхаар. За, эндээс амьсгал аваад хоёр гарынхаа үзүүрээр дээшээ суная. Амьсгал аваад гарахдаа маш урагшаага тонгойно. Өвдгөө бага зэрэг нугална. Аваад дээшээ өндийн амьсгалаа гаргалаа, хоёр гараа матан дээр тавилаа. Баруун үл хойшоо банз, зүүн үл хойшоо банз, доошоо харсан нохой орлоо. Өнөөдрийн хамгийн анхны down dog ямаршуу байна анзааръя. Гүнзгий амьсгал аваа гаргая. Нуруугаа сайхан сунгана. 3 2 1. За, энийг жоохон ажисгах. Доош харсан нохой, гүнзгий амьсгал аваа гаргая. 2 1. За, эндээс бүгдээрээ баруун хөлөө тийшээ тааз руу өргөлөө. Хоёр хөлийнхөө дунд авчирлаа. Зүүн хөлөө газар дууллаа. Low lunge, амьсгал аваад зүрхээ дэлгэн, цээжээ дэлгэн, хоёр гараа кактус хэлбэрт оруулна. Амьсгал аваа гаргахдаа хоёр гараа матан дээрээ тавилаа. Баруун гараа дээшээ тааз руу өргөлөө. Амьсгал аваа гаргахдаа зүүн суган доогоороо мушиглаа. Аваад дээшээ амьсгал гаргалаа. Гараа матан дээр тавилаа. Баруун хөл хойшоо доош харсан нохой руу орлоо. Эндээс хоёр гарынхаа дунд харын харсан газараа алхаад хүрээд. За, амьсгал аваад гарынхаа үзүүрээр дээшээ сайхан сунна. Амьсгал гаргалаа. Хоёр гараа матан дээр тавилаа. Нуруугаа сайхан суллана. Тухайн шилбэ рүүгээ ойртуулна. Амьсгал аваад дээшээ гаргалаа. Гараа матан дээр зүүн хөл хойшоо банз. За, баруун хөл хойшоо банз. Банзнаас доош харсан нохой. Гүнзгий амьсгал аваа гаргана. Зүүн хөл дээшээ тааз руу явлаа. Хоёр гарныхаа яг дунд авчраад тавилаа. Баруун хөл газар дууллаа. Low lunges, амьсгал аваад дээшээ зүрхээ дэлгээ, амьсгал гаргалаа. Баруун гар матан дээр зүүн гарынхаа үзүүрээр дээшээ сунлаа. Зүүн гараа баруун суганыхаа доор мушиглаа. Аваад дээшээ гаргалаа. Матан дээр тавилаа. Зүүн хөл хойшоо амьсгал гаргалаа, доош орлоо. За, өвдгөө сайхан нугалаа. Нуруугаа цээж рүүгээ ойртуулад 3 2 1. За, эндээс хоёр гарынхаа дунд харлаа. Харсан газараа алхаад хүрээд ир. За, амьсгал гарынхаа үзүүрээр дээшээ. Амьсгал гаргалаа, доошоо хоёр гараа нурууны хар чахан шахтлан. За, хоёр хөлөндөө ташааны хэмжээний зай авч байгаад зүүн өвдгөө нугал, хоёр цээжээ, хоёр гараа зүүн хөл рүүгээ ойртуул. За, баруун нугаа хоёр өвдгөө нэг нэгээр нь сөөлжиж нугална. 3 2 1. За, гар сайхан халдсан, мөр халдсан. Хоёр гар матан дээр тавилаа. Баруун хөл хойшоо банз, зүүн хөл хойшоо банз. Down dog. Гүнзгий амьсгал аваа гаргая. 3 2 1. Баруун хөл дээшээ тааз руу ирлээ. Хоёр гарынхаа дунд авчирлаа, бүгдээрээ дайчин нэг рүү орно. Амьсгал аваад дайчин нэг дээрээ гурван амьсгал барина. Урд хөл чинь 90 градус, хойд талын хөлийг сайхан шулуун болгоно. За 3 2 1. Хоёр гараа нурууныхаа ард авчирлаа. Зүүн хөлөө буландуулж тавилаа. Хоёр гараа чагталсан хэвээр <coughs> цээж газар руу унагаана. Хоёр гараа мат руугаа эсэргүүцэнэ. За 3 2 1. Хоёр гар матан дээр тавилаа. Баруун хөл хойшоо банз. Хойшоо down dog. Амьсгалаа аваад гаргая. Цээжээ сайхан гуя руугаа ойртуулъя. Нуруугаа сайхан сунж байгааг мэдэр. 3 2 1. Нөгөө талдаа зүүн хөлөө дээшээ тааз руу өргөлөө. Хоёр гарынхаа дунд авчирлаа. Эндээсээ high lunge аваад дээшээ дайчин нэг гарынхаа үзүүрээр сайхан дээшээ сунана. Хойд талынхаа үсгээр рүү сайхан түлхээд өгнө. 3 2 1. Хоёр гараа нурууныхаа ард авлаа. Маш болгоомжтой. Зүүн хөлөө матан дээрээ тавьж болно. За энд humble warrior гурван амьсгал аваад гаргана. Сүүлийн 2 1. За хоёр гар матан дээр тавилаа. Зүүн хөл хойшоо. Down dog. Гүнзгий амьсгал аваад гаргая. 3 2 1. За эндээс бүгдээрээ цээжээ сайхан халаана. Гэзээрээ доош орж хэвтэнэ. Амьсгал авахдаа хоёр гараа матныхаа буланд тавьж байгаад амьсгал гаргахдаа гар руугаа дараа цээжээ сайхан өргөнө. Эндээсээ баруун тийшээ хар, зүүн тийшээ хар. Амьсгал аваад гаргалаа. Цээжээ газардууллаа. Амьсгал аваад цээжээ өргөлөө. Баруун тийшээ, зүүн тийшээ хар. Сүүлийн нэг. Амьсгал аваад дээшээ нөгөө тийшээ харлаа. За эндээс доош харсан нухар руугаа орно. Гүнзгий амьсгал аваад гаргана. Бүгд нуруугаа сайхан мушгина. За баруун хөл дээшээ тааз руу ирлээ. Хоёр гарныхаа дунд ирлээ. <coughs> Low lunge руу орно. Аваад дээшээ амьсгал аваад гаргахдаа хоёр гараа цөрхөн үрдэндээ авчирна. Зүүн тохойгоо баруун хөлийнхөө гадна талд авчирна. Таван амьсгал байрна. 4 3 2 1. Хоёр гар матан дээр тавилаа. <coughs> Эндээс баруун хөл хойшоо. Доош харсан нохой гүнзгий амьсгал аваад гаргая. 3 2 1. Зүүн хөлөө урдаа авчирлаа. Баруун хөлөө газардууллаа. Аваад дээшээ амьсгалаа гаргаад хоёр гар цөрхөн үрдэндээ баруун гараа зүүн хөлийнхөө гадна талд авчирлаа. Таван амьсгал барина. 4 3 2 1. Хоёр гар матан дээр тавилаа. Хөл хойшоо банз. Доош харсан нохой гүнзгий амьсгал аваад гаргая. 2 1. Зүүн хөлөндөө булан үсгэлээ. Баруун хөлөө хоёр гарынхаа дунд авчраад тавилаа. Гурвалжин байрлал руу орно. За зүүн хөл чинь жижигхэн булан үсгэсэн ба баруун гараа баруун шагайн дээр авчраад тавилаа. За эндээсээ цээжээ дэлгээд таван амьсгал барина. 3 гүнзгий амьсгал авах тоолондоо гарынхаа үзүүрээр дээшээ сунана. Сүүлийн 3 2 1. Гараа матан дээр тавилаа. Баруун хөл хойшоо банз руу орлоо. Банзнаасаа бүгдээрээ доош харсан нохой руу орно. Гүнзгий амьсгалаа гаргалаа. Баруун хөлөө дээшээ тааз руу өргөлөө. За эндээсээ бүгдээрээ wild thing гэдэг pose руу орно. Баруун хөлөө зүүн хөлийн хажууд тавилаа. Тэнцвэрээ олж байгаад амьсгалаа аваа гаргахдаа баруун гараа өргөнө. Цээжээ сайхан дийлгэнэ. Таван амьсгал барина. Маш challenge-тай 3 2 1. За маш болгоомжтой эндээсээ буцаад down dog руу оръё. Гүнзгий амьсгал аваа гаргая. Нуруу сайхан халж гин 3 2 1. Баруун хөлөндөө булан үсгэлээ. Зүүн хөлөө урдаа авчирлаа. Зүүн талдаа гурвалжин поз орлоо. Баруун гарынхаа үзүүрээр дээшээ сунлаа. Доошоогоо жингээ өгөхгүй аль болох газрын татах хүчээс өөрийгөө татна. За амьсгал авах тоолондоо сунаасай дээшээ 4. 3 2 1. За, гараа матан дээр тавилаа. Хойшоо down dog руу орлоо. Гүнзгий амьсгал аваад гаргая. 5 4 3 2 1. Баруун өлөө тийшээ өргөлөө. Нөгөө талдаа. Зүүн өлөө тийшээ өргөлөө. За, зүүн өлөө баруун өлийн хажуу талд тавилаа. Тэнц рүү олж байгаад зүүн гараа толгой дээгүүрээ давуулна. Цээжээ өргөнө. Дөрвөн амьсгал. 3 2 1. За, эндээс буцаад доош харсан нохой руу орлоо. 3 2 1. За, өвдгөө буулгалаа. Эндээс бүгдээрээ child's pose амръя. Гүнзгий амьсгал аваад гаргая. Хүү, сайхан хөлөрч эхэлж байна. Та хэд минь яаж юм? За, гурван амьсгал амръя. 2 1. За, эндээс бүгдээрээ өвдгөнийхөө үеэн дээр за цээжээ сайхан өргөсөн байгаа. Camel pose руу оръё. Амьсгал аваад гарахдаа хоёр гарын үзүүр дээшээ сайхан тааз руу сууна. Амьсгал аваад гаргахдаа баруун гараа зүүн хөлнийхөө шагаан дээр авчирлаа. Зүүн гарынхаа үзүүрээр баруун тийшээ сунлаа. Цээжин бие хэсгээ сайхан сунгана. Ташаагаа урагшаагаа түлхэнэ. 3 2 1. Гараа суллаад, ташаа хойшоо хөлөө суллаад эсрэг гараа баруун гараа толгой дээгүүрээ давууллаа. За, ташаагаа сайхан урагшаагаа сунгана. Гэдгийг дасгал зүрхээ сайхан дэлгэнэ. Сүүлийн 2 1. Нөгөө талдаа зүүн гарын үзүүр баруун тийшээ сунж байхаар 3 2 1. Нөгөө талдаа баруун гар зүүн тийшээ сунж байхаар 3 2 1. За, эндээсээ бүгдээрээ хажуугийн Parighasana гэдэг дасгал руу орно. За, өвдөглөсөн хэвээр зүүн өлөө зүүн ташаагаа нээлээ хажуу талдаа. Амьсгал аваад гаргахдаа хоёр гар Т хэлбэрт байгаа. Алга доошоо. Баруун гарын алга дээшээ амьсгал аваад гаргахдаа нуруу сайхан цэх хэвээр зүүн тийшээгээ суна. За, зүүн тийшээгээ суна. Биеийн баруун хажуу хэсгийг мэдрээд эндээ гурван амьсгал барина. За, сайхан амьсгалтайгаа ажиллана. 2 1. Йогийн хамгийн challenge-тай хэсэг pose-н дээр орчхоод амьсгалтайгаа ажиллах байдаг. Тэгэхээр баруун гараа баруун мөрнийхөө доор тавилаа. Зүүн гарынхаа үзүүрээр дээшээ та хажуу тийшээгээ сайхан сунна. Тэгээ зүүн хэвлийн хажуу хэсгээ сайхан сунгана. 3 2 1. За, эндээс бүгдээрээ зүүн ташаагаа нээсэн хэвээр за нэг хөл зүүн ташаа нээсэн хэвээр бүгдээрээ child's pose-н дээр таван амьсгал барья. Поз руу орсны дараа амьсгалтайгаа ажиллах хамгийн чухал байдаг. Тэгэхээр ерөөсөө уйдахгүй хүмүүс поз барих дээрээ тэвчээр маш их шалгаад байна гээд аймар эхэндээ жоохон тэвчээргүй зан гаргадаг. Тэгж байгаад сүүлдээ сурчдаг. За, дээшээгээ өндий. Нөгөө талдаа позоо барья. Баруун хөлөө хажуу тийшээ нээлээ. Хоёр гар Т хэлбэрээс амьсгал авахдаа зүүн гарын алга дээшээ нуруугаа сайхан сунгасан хэвээр баруун тийшээгээ сунлаа. Гурван амьсгал 2 1 дээшээ боллоо. Зүүн гараа матан дээр тавилаа. Баруун гарынхаа үзүүрээр толгой дээгүүрээ давлаа. Баруун хөлөөрөө харин хойшоогоо эсрэг тал руугаа сунж байхаар. За, сүүлийн 3 2 1 дээшээ өндийж ирлээ. Баруун ташаа нээсэн хэвээр бүгдээрээ. Буяныхаа дотор талыг суллаад child's pose, single leg extended child's pose. Дөрвөн амьсгал. 3 2 1. За, эндээс дээшээгээ өндийгөөд. За, бүгдээрээ ширээ байрлалд ирье. Ширээ байрлалаас зүүн өлөө хойш сунгана. Dancer leg stretch гэдэг позыг 5 5 амьсгал барина. Зүүн хөлөө өргөцсөн байгаа, баруун гарынхаа үзүүрээр урагшаа сууна. Амьсгал аваа гаргахдаа зүүн өлмийгөө барьж авлаа. Гар хөл хоёроо эсэргүүцнэ. Таван амьсгал барина. Зүрхээ сайхан дийлгэнэ. 3 2 1. За, эндээс гараа буулгалаа, хөлөө буулгалаа. Нөгөө талдаа позоо хийнэ. Баруун хөлөө сунгалаа. Зүүн гарын үзүүрээр урагшаа сунлаа. Амьсгалаа гаргахдаа баруун өлмийгөө барьж авлаа. Гар хөл хоёроо сайхан эсэргүүцээд дөрвөн амьсгал. 3 2 1. Гараа суллаад, хөлөө суллаад хойшоо down dog руу орлоо. Гүнзгий амьсгал аваа гаргая. 3 2 1. За, эндээс бүгдээрээ баруун хөлөө дээшээ тааз руу өргөлөө. Хоёр гарынхаа дунд авчир тавилаа. Зүүн хөл чинь баруун хөл хоёр чинь нэг шугаманд байгаа. Эндээс бүгдээрээ мушгай дасгал руу орно. Зүүн гараа зүүн мөрнийхөө доор тавина. Мэдээж гуяны ар тал чинь чанга байвал байрлуулахад хэцүү. Тэгэхээр гар чинь хөндий байж болно. За, гар чинь доор байж болно сонголтоор. Амьсгал аваа гаргахдаа баруун гарынхаа үзүүрээр дээшээ сайхан тааз руу сунна. За, тэгээ сонголтоо мэдрээд нэлээн агсан түвшний pose, challenge та pose. За, тэгээд нуруугаа аль болох тэгшхэн болгоорой ингэж хумж бөөрөнхийлэхгүйгээр сүүлийн 3 2 1. Гараа суллаад баруун өвдгөө нугаллаа. Хөл хойшоо доош харсан нохой руугаа орлоо. Гүнзгий амьсгал аваа гаргая. 3 2 1. За, зүүн хөлөө урдаа авчирлаа. Баруун гараа баруун мөрний доор байрлуулсан байгаа. Зүүн гарынхаа үзүүрээр дээшээ тааз руу сунлаа. Мөн адил таван амьсгал. 4 3 2 1. За, хоёр гар матан дээр тавилаа. Хоёр хөлөө хойшоо зөөгөөд доош харсан нохой гүнзгий амьсгал аваа гаргая. 3 2 1. За, эндээс зүүн хөлөө урдаа авчирлаа. За, хоёр хөлөө одоо урагшаа харгаж байгаа нь урагшаа харгана. За, эндээс бүгдээрээ баруун хөлөө баруун тийшээгээ задлаа. Баруун тишээгээ нээлээ. Хоёр гарынхаа алгыг хойноо нурууныхаа ард уулзуулна. Хоёр гараар намасте хийнэ. За, эсвэл хоёр гарынхаа тохойг барьж болно. Амьсгалаа гаргахдаа ташаагаа хөдлөхгүйгээр цээжээ баруун тишээ харууллаа. За, цээжээ баруун гуя руугаа унагаах гээд байгаа юм шиг. За, сайхан сунгалтаа мэдрээд эндээ мөн л таван амьсгал барина. 4 3 2 1. Дээшээ өндийлөө. Нөгөө талдаа <coughs> зүүн хөлөө гадагшаа нээлээ. Нуруу чанга хэвээр зүүн тийшээ буулаа. Гүнзгий амьсгал аваа гаргана. 5 4 3 2 1. Дээшээ өндийлөө. Хоёр гараа суллаад хоёр гараа сэгсрье. 3 2 1. Хоёр гарынхаа үзүүрээр дээшээ сунлаа. Амьсгал аваа гаргахдаа урагшаагаа буулгалаа. Нуруугаа сайхан суллана. За, эндээсээ сайхан нуруугаа сайхан сунгаж байгаад хоёр гараараа зүүн тийшээгээ алхана. 3 2 1. Баруун тийшээ алхъя. 3 2 1. За, төвдөө ирж байгаад нуруугаа сайхан суллаад эндээ бүгдээрээ 3 амьсгал барья. Уруу дасгал. 3 2 1. За, эндээс өвдгөө нугалаа. Маласана байрлал руу орно. Хоёр өвдгөө нугалж байгаад хоёр гараа ташааныхаа урд авчирна. Ташаагаа сайхан нээсэн хэвээр хоёр тохойгоороо хоёр өвдгөө эсэргүүцнэ. За, тэгээ наашаа цаашаа сайхан аарцгаа дэлгэнэ. Биений юм өвдөж ирдэг бол ташаа нээсэн аарцаг онгойлгосон дасгалууд маш сайн байдаг. Яагаад гэхээр цөсний эргэлтийг сайжруулаад өндгөвчний үйл ажиллагааг дэмжиж. Тэгэхээр аарцаг ташаагаа нээсэн дасгалуудыг йогийн аарцаг ташаа нээсэн дасгалуудыг биений эм ирсэн үедээ хийдэг болчих юм бол биений эм чинь өвдөлтгүй ирдэг болдог. За, 3 2 1. За, эндээс гараа суллаад баруун өлөө хажуу тийшээгээ нээлээ. Зүүн гараа тавилаа. Баруун гарынхаа үзүүрээр дээшээ сунлаа. Амьсгалаа гаргахдаа зүрхээ сайхан дэлгэнэ. 3 2 1. Нөгөө тийшээ. Зүүн өлөө дэлгэлээ. Зүүн гараа тийшээ тааз руу өргөлөө. 3 2 1. За, эндээс мат руугаа буцаж ирээд доош харсан нохой руугаа орлоо. Гүнзгий амьсгалаа гаргаад өөр лүүгээ ойртъё. Алхаад за босч ирье. За, өнөөдрийн бүтэн биеийн йогийн хичээлдээ хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Тэгээд дараагийнхаа хичээлээр уулзъя. Баяртай.